Сайн бацхан өдрийн мэнд хүргэе. За та бүхэндээ зориулсан бэлтгэсэн Facebook page дээрх үндсэн тохиргоонуудын тайлбар хичээлийг хүргэж байна. За энэ удаагийн хичээлэрээ автомат чатаар хариулах тохиргоог хэрхэн хийх вэ гэдэг хичээл хүрж байна. За ер нь бол Facebook дээр пэйж руу нэвтэрч орж ирсэн хүмүүст автоматар мессеж чат хариулах 3 янзын боломжууд байдаг. За нэгдүгээрх нь одоо миний үзэх гэж байгаа Facebook-ийн өөрийнх нь пэйж дээр settings хэсэг дээр байдаг messaging гэдэг тохиргоо байна. За энэ дээр бид нар хэрэглэгчд орж ирэнгүүт автоматар ямар үг хэллэгүүдийг хэрэглэх вэ? Хэрэглэгчийн байнга асуудаг асуултуудын хариултуудыг автоматар оруулж өгөх аль эсвэл сүүлийн үед Facebook дээр одоо messaging хэсэг дээрээ messaging платформ нэрээ өөрчлөлтүүд хийгдсэн байгаа. Одоо зураг, видео хавсаргах ч гэдэм үү те. Энэ хувилбаруудыг бид нар энэ дээр тохиргоогоо хийж болно. За хоёрдугаарт нь болохоор одоо бидний хийлж зансан чатбот огцрох гээд одоо бэлэн аппликейшн болох ManyChat чатфулийг ашиглаад Facebook API дээр нь автоматар одоо бүтээгдэхүүн үйлчилгээнийхээ танилцуулгыг огцорж автоматар хариултуудыг бэлтгэн оруулсан юм тохиргоо байгаа. Тохиргоо бүхий аппликейшнуудыг ашиглаад Facebook-ийн пейж дээр одоо чатботыг холбож огцрох юм боломж байгаа. За 3 дугаар боломж нь гэдэг юм бол бэлэн одоо өөрийнхөө вебтэй автоматар одоо холбож өгөх аль эсвэл өөрийнхөө шаардлагуудыг буюу бүтээгдэхүүн үйл ажиллагааныхаа шаардлагуудыг мэрэгжлийн програм хангамжийг бичдэг программистуудад программистуудын тусламжтайгаар одоо чатботтай адилхан мессенжер автомат мессеж хариултын программыг бол бичүүлж болно. За ер нь бол яг манай Монголын нөхцөлд бол Facebook-ийн өөр мессенжер платформ дээр их мессежинг тохиргоог ашигладаг аль эсвэл мэрэгжлийн одоо хүмүүсээр бэлэн аппликейшн чатботыг өгсруулах энэ одоо үйлчлэгээнүүдийг бизнесүүд маань хийж явдаг. За өнөөдөр бид нар бол Facebook дээр өөр дөр нь байдаг мессежинг тохиргоог яаж хийх вэ гэдэг талаар үзнэ. За тэгхийн тулд бид нар эхлээд пэйж рүүгээ нэвтэрч орно. За энэ бэлэн одоо пэйж байгаа. Пэйжнийхээ settings хэсэг рүү орно. За энэ дээр байгаа. Settings гэсэн хэсэг дээрээ дараад өгөн. За ер нь бол та нар одоо яг энэ хичээлийг бол ноутбук буюу суурин компьютер дээрээс харах хэрэгтэй. За тэгээд settings хэсэг рүү ороод эхний messaging гэдэг дээрээ дараад за үндсэн message платформыг хэсэг рүү орчлоо. За энэ дээр багшин товчлондоо тайлбарлахад үндсэндээ бол message тохиргоо хийх 3 янзын боломжууд байна. За нэгдүгээр болохоор general settings буюу ерөнхий тохиргоо. За ерөнхий тохиргоо гэдэг маань одоо Facebook page дээр орж ирсэн хэрэглэгчдэд одоо chatbot шиг chatbot application өгсөрч байгаа шиг одоо төлхөр хэрэглэгчийн одоо тогтмол асуудаг асуултуудыг энэ бичээд түүнд тохирох хариултуудаа энэ дээр өгсөрхийг хэлж байгаа. За starting message conversation гэдэг маань одоо тухайн мессежтэй чатаар холбогдож байгаа хэрэглэгчд хамгийн түрүүнд хүрч ирж байгаа холбогдсон тохиолдолд танай чат дээр мессежинг хэсэг дээр дарсан тохиолдолд холбогдох энэ хариултыг энд оруулж ирж байгаа. За тэгээд дараагийн энэ хэсэг маань энэ бол одоо танай пэйжний чинь мессенжер хэсэг рүү холбогдох линкийг энд оруулсан байна. Ер нь магадгүй одоо юу гэдгийг та хин нэгэн хүнд манай чатаар холбогдорой гэдэг юм бол энэ чатныхаа энэ линкийг өгч болно. Одоо бүхэлгийн загвар пэйжний чатлын линк нь энэ байна. За мөн бас
өөрийнхөө вебсайттай Facebook-ийнхаа Messenger-ийг холбож болно. За мэдээж энэ дээр яа дүү гэхээр одоо таны вебсайт дээр энэ Ad Messenger буюу Facebook-ийн Messenger-ийн линкийг нэмж өгснөөр одоо код өгддөг. Энийг нэмж өгснөөр таны вебсайтнаас шууд Facebook-ийн чат руу холбогдох боломжтой болж байгаа гэсэн үг. За энэ бүгдээрээ торшиж үзнэ. За тэгээд during a messenger conversation гэдэг маань ер нь бол голдуу бол одоо хүмүүст автоматар мессеж илгээх тохиргоо гэж ойлгож байна. За энэ голдуу юу гэдэг вэ гэхээр одоо үндсэндээ бол энэ линк руу орохоор тайлбарууд нь гараад ирнэ. Автоматар хариулж болох бүхэл янзын тухайн танай пэйжтэй холбогдсон хэрэглэгчд рүү автоматар одоо хөргүүлж болох бүхэл мессежний тохиргоонууд энд байгаа. Жишээлбэл цаг авахч гэдэг юм уу, аль эсвэл одоо шөнийн цагаар холбогдож байгаа тохиолдолд одоо холбогдох боломжтой цагуудыг мэдээлгэж гэдэг юм уу, ийм тохиргоонууд энэ дээр байрч өгч байна. За дараагийнх нь нэг болохоор my display name буюу одоо тухайн Facebook page-ийн админуудад тухайн мессежээр орж ирсэн хэрэглэгчд хариулт өгөхөд админуудын өөрийн нэрээр хариулж байгаа тохиргоог хариулах, харагдуулах тохиргоо бол энд байгаа. За энийг бас хааж болно, нээж болно. Нээхдээ бүтэн нэрээр нь одоо тухайн хүнд хариултанд, мессежний хариултанд тухайн хүний админы нэрийг харуулж өгнө гэсэн. За холдуу Facebook page-ийн нэрээр харуулж бол одоо op гэж болно. За үндсэн тохиргоонуудаа хийгээ явъя. Хамгийн түрүүнд болохоор за Messenger чаттай холбогдож байгаа тохиолдолд хийдэг тохиргоог та нарт эхлээд үзүүлье. За энэ op гэдэгч болно. За on гэд дарчаад, за энэ change гэдэг дээр дарж өгнө. За change дээр орж ирээд, за одоо юу гэдгийг, за энэ дээр ингээд арилгах чинь. Тэгээд сайн байна уу, шинээр бичсэн шүү дээ тухайн. Сайн байна уу. За тэгээд бүтэн нэрээр нөгөө хүнийг гуйлж дуудах юм бол тээ, яг хав профайлын эхний нэрээр дуудаж болно, сүүлийн нэрээр дуудаж болно, бүтэн нэрээр дуудаж болно. За мэдээж тухайн профайл утсын дугаараар холбогдсон эсвэл пэйж байх юм бол линкийг нь дууддаг. Хүчлэн нэрээр нь дуудвал айгүй тохиромжтой. Сайн байна уу, эндийн одон туя. Та одоо та манай компани пэйжтэй холбогдлоо. Бид тантай дарин холбогдох болно. За гэд биччихнэ. Та сейв хийчихнэ. За энийг бид нар бүгдээрээ тестэлж үзэж болно. За одоо саяны пэйж рүү ороод, завар пэйж рүү орчихно. За тэгээд ингэнгүүтээ за send message гэсгээрээ дараад test button дарчин шалгаж үцгэнэ шүү дээ, би хийсэн ажлаа. За тэгэхээр test button хийчихэр за би эхлээд энэ урдах юугаа өмнөх тостоосдох чи. За conversation устгах чинь. За тэгэхээр send message. За тэгэхээр одоо миний сая бичсэн юмнууд ороод ирж байна. За тэгээд энэ доталт нь get started гэдэг энэ тавч байгаа. Энд харагдаж байна та бүхэн. За ингээд томжилч. За доталт нь энэ нөгөө дэлгэц цоолохын юм дээр харагдахгүй нь get started гэдээ дарчаад. Тэгээ би өөрө хэрэглэгч байгаа бол сайн байна уу гэдэг асуултаа асуугаад эхэлж болно. За энэ дээр авточат дээр авточат дээр би энэ general setting гэсээ тохируулсан бол одоо автомат
дугаараар хариулт явуучна гэсэн. За, үндсэндээ бол энэ ихний хоёр дахь тайлбар нь бол энэ байна. За, дараачих нь бидний үзэх general settings байгаа. General setting дээр болохоор go to automated response гэдэг хэсэг рүү орлоо. За, тэгмүүд одоо автомат хариултын хэсэг рүү Facebook хуудас руу Facebook мэн шидэж өгч юм. За, энийг болохоор би дараа нь тайлбарлая. За, одоо тэгэхэд энэ хэсгийг ха edit гэсэн хэсэг рүү орно. Edit гэсэн хэсэг рүү орнгуудаа асуултаа оруулж өгнө. За, асуулт нь болохоор одоо хэрэглэшийн байнгын асуудаг асуултууд гэж болно шүү дээ. За, жишээ нь танай бүтээгдэхүүн. За, эсвэл ингэ бичиж болно. Бүтээгдэхүүн танилцуулга гэдтэй. За, тэгээд за, сайн байна уу? Та манай бүтээгдэхүүн үйлчлэгийн за ингэсэн ч болно. Та бүхэн заавал сайн байна уу гэж шаардлагагүй. За, тэгээд бүтээгдэхүүнийхээ танилцуулгуудыг оруулж болно. Жишээл одоо юу гэдгийг магадгүй сургалт те одоо жишээ social media marketing онлайн сургалт гэдэг. За, энэ дээр би Facebook marketing-ийн онлайн сургалт. За, тэгээд тухайн сургалтынхаа одоо талаа сургалтынхаа танилцуулга зургийг оруулж болно. За, зураг маань 25 мегагаас өтерхгүй гэж байна. За, би энэ дээр бэлэн байгаа постчер оруулчих болно. За, ингэжтэй. За, ингэ зургийг оруулчихна. За, видео байх юм бол видеогоо оруулчих болно. Товч танилцуулга демо хийж байна шүү дээ. Жишээлбэл миний Facebook маркетинг. За, тэгээд энэ дээр болохоор одоо энэ хичээлийг цаашаа өргөжлүүлж одоо дэлгэрэнгүй мэдээлэл авах. Клинкийн тий? Ингэч дэлгэрэнгүй мэдээлэл авах гэчлийн товчлорынхаа нэрийг. За, энэ дээр болохоор одоо тухайн вебсайтынхаа боёо пэйжнийхаа вебсайттай байвал вебсайтаа пэйжтэй пэйжний одоо тухайн видео байршуулсан линкийг оруулж болно хэрвээ байх юм бол. За, тэгээд одоо нэмэлтээр бас одоо жишээлбэл буцах гэдэг юм бол одоо энэ товчлогийг оруулдагч гэдэг юм уу тухайн одоо буцаж байгаа хэсэг дээр очиж аваад энэ дэтлийн линкийг оруулчихна гэсэн үг. За, би дээр нь бас зис нэмж болно. Зис. За, энэ зис гэдэг маань одоо жишээлбэл сургалтын хөтөлбөрөө нэмж болно. За, магадгүй сахны гэх юм бол салууны үйлчлэгийн зис хийж болно. Ресторан байх юм бол хоолны зис хийж болно. Тэгээд сургалтын хөтөлбөрөө файлаар ч юм уу зургаар хийсэн байгаа бол оруулчих болно. Видеоор хийсэн бол видеоор оруулчих болно. За, одоо жишээ нь би энэ дээр магадгүй би сургалтынхаа хөтөлбөрийн зургийг зургаар оруулсан байлаа гэж бодъё л та. Зураг болгоцсон байгаа тий. За, ингээд би ингээд оруулчихлаа. Тэсс мэн. Ахаад би зис оруулж байна. За, гих мэтлэнгийн мэдээллүүдэд оруулаад энэ бол Facebook дээр бол миний санхын 2 сарын өмнө нэмэгдсэн зис байгаа. Тэгэхээр Facebook маань бас улам боловсронгуй болоод байгаа. Тэгээд сүүлийн үед бас нэг хэд өөрчлөлтүүд хийсэн. Ер нь бол багш нь хичээлүүдээ онлайн хичээлүүдээ зарим өөрчлөлтүүд орсны дараа баян шинээр бичиж шаардлага гараад байгаа учраас энэ хичээл маань бас ингээд
дахиж бичигдэж байгаа хичээл. За тэгээд save дарчна. За тэгээд за энэ дээр би менюн дээрээ одоо ашиглаж байгаа API учраас өөр одоо мэдээлэл оруулно гэсэн байна л да. Менюн хэсэг дээр сургалтын хөтөлбөр гээд за энийг л өөрчлөх хэрэгтэй. За би өөр зургаар тооцоолоод ингэ оруулаад үзье ямар ч гэсэн энэ дээр л алтаа заашгүй боллоо. За save гээд юу гэж persistent menu and then this question will replace the current options in your. За энэ магадгүй одоо юу гэж болох вэ гэхээр би бол бодохдаа энэ яаж магадгүй гэж бодоод байна. За үнцэтгэн яагаад болохгүй юм. За reflex гэж хэр юм дээр алдаа заачих. За save хийгээ. За reflex тестлээд үзье. Тест батн. За би нэг устглаа. Delete conversation. Яг нь ер нь бол энэ дээр чат өгсөрж байгаа бол тест батныг дарж ээж тест юга шалгаж үздэг. Аа энэ ороод ирсэн байна. Тэгээ сайн байна уу ингээ хол өглөө би тэнд. За бүтээгдэхүүний танилцуулга гэдэг юм гот. За дэлгэрэнгүй мэдээллийг авах гэдэг нь за ингээд бүтээгдэхүүн дээр Facebook marketing online сургалт за дэлгэрэнгүй мэдээлэл авах гэдэг юм бол одоо тухайн линк рүү ингээд линкний бүтээгдэхүүний танилцуулга хэсгээр ингээд оруулчих болж байна. За сая болохоор авчлаа. За тэгээд за тэр зэсний хэсэг маань ажиллахгүй байна тий. Тэгэхээр зэсний хэсэг дээр болохоор яг менюний хэсэг дээр ямар алдаа заагдчихв. За энэ сургалтын хөтөлбөр за ингээд танилцах гээд save хий. За дахиад тестлээд үзье. Delete conversation, delete conversation. За зэн тест батн. За яа саяны болохоро үндсэндээ бол ойлгосон тий. Саяны алдаа юу нэр байсан бэ гэхээр пэйж рүү ороод edit хийгээд одоо энэ сургалтын хөтөлбөр гэдэг үгийг л энэ дээр автомат хариултан дээрэ бичсэн байна л гэж сая тайлбар нь орчиж ашиг байна. За тэгэнгүүт энэ сургалтын хөтөлбөр гэдэг рүү оронгод тухайн сургалтын хөтөлбөрийн хань зургийг харуулчих. За бид нэр ингээд тестлээд үзчихлээ. За ер нь бол автомат хариултын тохиргоо нь бол хэрэглэгчийн төлхөр өгөөдөр одоо ингэж үсгэж болох нь general setting. За тэгэхээр general setting-ийг сая бид рон гэд үзсэн. За Facebook дээр одоо тухайн хэрэглэгч пэйж дээр мессеж гэсэн товчлол мессенжерээр холбогдсон товчлолоо дарахад автоматар ирдэг тохиргоо энэ үздсэн. За энэ дээр энийг туршиж үзье. За энд өөрөлдөл одоо өөрийнхөө мессенжерийг Facebook мессенжерийг вебсайт дээр нэмэгч. За одоо ингээд за энэ дээр сайн байна уу? Гэт те. За сайн хийчи. Гэдэг мессеж. За тэгээд одоо next гэд тэ. За тэгмүүта энэ кодыг л бид нар хуулах нь байна. Юм шиг байна. За тэгээд биш одоо саяны хаал өмнөний код эсвэл за шууд цаашаа яваад за I'll install the code myself гэд. За одоо энэ кодыг бид нар яах нь дарангууд кофед хийгдчихин тий. За энийг болохоор бид нар вебсайт руугаа вебс өөрийнхөө веб дээр хуулж өгвөл мессенжер л үгүй автоматар холбогдох нь. За биний шийдэж. За дараагийн нэг тохиргоо нь болохоор нэг тохиргоо үлдсэн маа. Тэр нь юу байлаа?
За энийг энийг би сая утсан, энийг утсан. За энэ автомат хариултад тохиргоо байна. Одоо бид нар жишээлбэл хуваараа зааж өгнө. За ер нь бол автомат хариултад тохиргоон дээр бол away message гэж хэлдэг. Та одоо тухайн цаг мөчид хариулах боломжгүй байгаа тохиолдолд одоо саяны автоматар бид нар сая хөтөлбөр эдэргээ оруулсан шүү дээ. А тэр байхгүй тохиол бид нар буюу шүний цагаар бид нар хариулах боломжгүй байдаг шүү дээ. Тэр тохиол бид нар энэ дээр бас магадгүй жишээ нь Sunday бүхэл өдрүүдийн шүний 12 цагаас өглөөний одоо 09 цаг хүртэл өглөөний 9 цаг хүртэл бид нар яг ингээд хариулах боломжгүй байх юм бол одоо текст явчихад тий. Sunday нөө бид одоохондоо хариулах боломжгүй байгаа тул ажил эхлэх цагаар холбогдно уу гэдэг юм уу тий. За энэ дээр presentation хийчих болно. Одоо тухайн хүний гойлоо дуудчихна. Тэ? За тэгээ бид нар энийг яах вэ? Энэ цагууд, энэ шүний цагуудад save хийчихнэ, тэ? За энэ preview хийгээ харъя. За тэгэхээр save-ийг харахаар ингээд, тэ? Voice message. Сайн байна уу? Одоо яг энэ цагуудад бид нар ингэж хариулах нь, тэ? Ажил эхлэх учраас. Ажил эхлэх цаг маань боломжгүй байна. За үндсэндээ бол автоматар мессеж хариулт хийх тохиргоо маань үндсэндээ ингэж харагдчихээн. За тэгээд бид нэр ахаа пэйж дээр очиж аваад хийсэн ажлуудаа шалгаад үзээ тийм үү? Тест батн. За бүтээгдэхүүн үйлчилгээний танилцуулга, сургалтын хөтөлбөр гээд. За магадгүй одоо энэ шүний 12 цагаас эхлээд энэ маань оф болсон байна, тий? За Facebook дээр Facebook-ийн пэйж дээр одоо авточат тохиргоог хэрхэн хийх талаар та бүхэндээ бэлтгэсэн онлайн хичээлээ хүргэлээ. Анхаарал хандуулсан баярлалаа.